Яадын ээлжиндээ Sharks 64, Мантай хотын ээлжиндээ Дорногов 5 дөхөө өгдөн тоглолт эхлэхэд бэлэн болсон. Энэ бол үндсэн супер лигийн эмэгтэйчүүдийн дөрөв дэх тоглолт. За, энэ хоёрын бол анх удаагаа нүүр тулж байна. За, хоёр багууд хоёулаа эхний тоглолтондоо хожигдоод байсан. Sharks 64 багийн хувьд бол Decibel хагас үлгэр багт, за Дорногов 5 дахь овг Баянгол Falcons багтай эхний тоглолтоо хожигдоод байсан. За, ингээд тоглолтын эхлэлийг Одон Туяа алсаа шидээд 2 оноо авсан байна. Үүний дараагаар Болор Туяагийн хурдан довтолгоо. За, Болор Туяа энэ тоглолтноос маш сайн тоглолтыг үзүүлсэн. 6 бөмбөг таслалт гэсэн өргөмжлөх үзүүлэлтийг бас үзүүлсэн байсан. За, Наран дэлгэрийн довтолгоо оновчтой болсон. За, таван дөхөө багийн тоглолтын эхлэлийг бол жоохон муухан тавьсан. За, тэгэхээр тоглолтын төгсгөл рүү бол байрлсан. За, энэ шинэ одыг блоктоод улмаар Болор Туяа хурдан довтолгоонд яваад зүүн татж байна, оновчтой болсон. За, ингээд Sharks 64 багаас Болор Туяа энэ өдөр маш сайн тоглосон. Sharks 64 багийнхан ерөнхийдөө тоглолтын эхний 3 үеийн турш давамгайлж байлаа. За, шинэ одын бас нэгэн довтолгоо оновчтой болж байна. 26 24 байсан. Үүний дараагаар багийн ахлагч Май жаргалын алсын зай шидэл оновчтой 29 24 болоод Sharks 64 багийнхан давамгайлаад эхэлсэн. За, дахиад Май жаргалын дамжуулалтаар самбар доор гоё довтолгооныг ариун чимэг амжилттай болгосон. За, харин үүний дараагаар харин Дорногов 5 дөхөө Оюун Туяа гэж энэ бүсгүй үнэхээр сайн тоглолтыг үзүүлсэн. За, тоглолтын дөрөвдүгээр үнэхээр өөрийгөө нээж харуулсан. Дахиад Оюун Туяа өөрөө самбраас аваад довтолсон. За, Оюун Туяа энэ тоглолтод нийтдээ 21 оноо 9 самбраас бөмбөг 3 бөмбөг таслалтыг үзүүлсэн. Дахиад энэ удаад Оюун Туяагийн дамжуулалтаар Долгорын алсын зай шидэл амжилттай болсноор 66 48 харьцаатай энэхүү Дорногов 5 дөхөө улирлын анхны хожил авахад ойрхон болсон. Май жаргалын тоглолтын төгсгөлд бас оноог ойрцолдох шидэн шидэл оновчтой болсон. Улмаар энэхүү тоглолтод Манлай газар эзэнтэй Баяр багийн дасгал жуулагчтай Дорногов 5 дөхөө эмэгтэйчүүдийн үндэсний суперлигийн улирлын анхны хожил энэхүү байгуулж байна. За, ингээд Дорногов 5 дөхөөс Оюун Туяа 21 оноо 9 самбараар багаа тэргүүлсэн. Шинэ 13 оноо 6 самбар, Долгор за 9 оноо 5 самбар мөн 8 бөмбөг таслалт хийж нэгэн өргөмж амжилтыг үзүүлсэн байна. За, Наран дэлгэр 7 оноо 9 самбар, Энхтэлхэр 6 оноо 7 самбар, Баярцэцэг 4 оноо 5 самбараас бөмбөг авалтыг хийжээ. Харин X Sharks 64-аас Мөнх жаргал 18 оноо 7 самбар, Уянга 7 оноо 11 самбар, Одон Туяа, Отгон Туяа 6 оноо 11 самбар, Одон Туяа 6 оноо 7 самбар, Болор Туяа 4 оноо 3 самбар, Цэрэн наадмад 3 оноо 6 самбар тус тус авчээ.